Вебинар цуврал 2. Ариутгах татваргын сүлжээнд нийлүүлэх бохир усны стандартын танилцуулга. Энэхүү вебинар маань агуулгын хувьд үйлдвэрийн хаягдал усны байгаль орчин болон нийгэмд үзүүлэх сөрөг нөлөөллийг бууруулах талаар, үйлдвэрийн хаягдал усны стандартын ач холбогдол, өнөөгийн нөхцөл байдал, стандартын хэрэглээ, хяналт, мониторинг, үр дүнг тайлагнах, аудит гэсэн хэсгүүдэд хуваагдаж байна. Та бүхнээс хаягдал ус цуглуулах, цэвэрлэх системийн ач холбогдолтой холбоотой дараах асуултуудыг асуумаар байна. Нэгдүгээрт, таны бодлоор өнөөгийн нийгэмд хаягдал ус хуримтлуулах болон цэвэрлэх байгууламж байхгүй бол ямар үр дагавар үүсэх вэ? Хоёрдугаарт, хүрээлэн буй орчинд үзүүлэх нөлөөг юу гэж бодож байна вэ? Гуравдугаарт, нийгэмд ямар нөлөө үзүүлэх вэ? Хүчил төрөгчийн хумсдлыг хоёр ангилж байгааг харуулж байна. Үйлдвэрийн хаягдал усыг гадаргын усанд хаях нь хүчил төрөгчийн хумсдалд хүргэдэг. Бактери нь бохирдуулагч бодисыг задалж хүчил төрөгч хэрэглэдэг. Бохирдол багатай нөхцөлд энэхүү хүчил төрөгч нь байгалиасаа нөхөгдөж усыг өөрөө цэвэрлэх боломжийг олгодог. Гэсэн хэдий ч бохирдлын түвшин хэт өндөр байвал бактери нь хүчил төрөгчийг байгалиасаа нөхөдгөөс илүү хурдан хэрэглэдэг. Энэ нь хүчил төрөгчийн дутагдалд хүргэж бохирдол хоримтлагдахад хүргэдэг. Үүний үр дүнд хүчил төрөгчөөс хамааралтай усны амьтад эрсдэлд ордог. Илүүдэл азот, фосфор ихэвчлэн бордоноос гадаргын ус руу нэвтрэх үед эвтрофикас үүсдэг. Замаг нь усны булангарыг нэмэгдүүлж гэрлийн нэвтрэлтийг бууруулдаг байна. Замаг үхэж задрахын хэрээр ялгарч буй органик бодис нь хүчил төрөгчийн түвшинг улам бууруулж усны бохирдлыг улам бүр ихсгэдэг. Мөн амьд организм үхэх үедээ органик бохирдол болж задардаг бөгөөд зохих ёсоор цэвэрлээгүй тохиолдолд хүрээлэн буй орчныг бохирдуулдаг. Хүний үйл ажиллагаанаас үүдэлтэй бохирдол нь усаар дамжих замаар халдварт өвчин бий болгох боломжтой байдаг. Тухайн халдварт өвчинг наривчилж авч үзвэл эрүүл ахуйн шаардлага хангаагүй усыг хэрэглэснээр эмгэг төрөгч бичил биетүүд усаар дамжин өвчин үүсгэдэг. Мөн шаардлага хангаагүй усыг хоол хүнс бэлтгэхэд ашигласнаар бичил биетүүд хоол хүнсээр дамжин өвчний эх үүсвэр болдог байна. Усаар дамжих өвчин нь эгэл биетэн, вирус, нянгаас үүдэлтэй байж болох бөгөөд эдгээрийн ихэнх нь гэдэсний шимэгчид юм. Уг үүсгэгчдийг задалж харж үзвэл вирус нь ходоод гэдэсний өрөвсөл болон гепатит А вирус, бактери нь холер, цусан суулга, сальмонелла, легионелла, шимэгчид нь туузан хорхой, цистосмиаз зэргийг тус тус элэлтгэж байна. Дэлгэцэн дээр харагдаж буй график нь усаар дамжин халдварладаг өвчнийг бууруулахын тулд ундны цэвэр усаар хангах нь ямар чухал ач холбогдолтой болохыг харуулж байна. Нидерланд улсад ундны уснаас шалтгаалan усаар дамжих өвчин гарсан тохиолдлуудыг харвал ундны цэвэр усаар хангагдаагүй хүмүүсийн хувь буурахын хэрээр усаар дамжих өвчнөөр өвчлөх тохиолдол нэмэгдсэн байна. 1919 он, 1945 онд хоёр томоохон халдварт өвчний дэгдэл гарсан бөгөөд энэ нь бидний мэдж байгаачлан дэлхийн 1, 2 дугаар дайнтай тохирч байна. Эдгээр дайны үеэр усан хангамжийн дэд бүтэц муудаж, ундны цэвэр усны хүртээмж хэцүү болж Нидерландад усаар дамжих халдварт өвчин дахин тархахад хүргэсэн юм. Стандартын ач холбогдлыг байгаль орчны хувьд авч үзвэл хаягдал усны стандарт нь хаягдал усыг нийлүүлж буй гол мөрөн, нуур, далай зэрэг усны системийн хаягдал усны эсрэг нөлөөлөлд өртөхөөс урьдчилан сэргийлэх буюу эрсдлийг багасгах зорилготой. Шин бохирдол, хүнд металл, органик нэгдлүүд гэх мэт олон төрлийн бохирдуулагчийн зөвшөөрөгдөх дээд хэмжээг тогтоож өгдөг. Стандартын зорилго нь экологийн тэнцвэрийг хадгалах, усан орчны экосистемийг хамгаалахад дэмжлэг үзүүлдэг. Нийгмийн эрүүл мэндийн хувьд авч үзвэл хаягдал ус нь нийгмийн эрүүл мэндэд эрсдэл учруулах аюултай эмгэг төрүүлэгчид, хорт бодис болон бусад бохирдуулагчийг агуулж байдаг. Хаягдал усны стандарт нь хаягдал усыг хүрээлэн буй орчинд нийлүүлэх эсвэл дахин ашиглах үед хүний эрүүл мэндэд аюул учруулахгүй байх хэмжээнд түүнийг цэвэрлэж халдваргүйжүүлсэний дараах бохирдуулагчийн зөвшөөрөгдөх дээд хэмжээг тогтоодог. Харин усны нөөцийн менежментийн хувьд авч үзвэл стандартад ариутгах татваргыг төвлөрсөн сүлжээнд нийлүүлэх хаягдал усны хэмжээг тогтоосноор ус цэвэрлэх байгууламжийн хэт ачааллаас урьдчилан сэргийлж усны нөөцийн зохистой ашиглалтыг хангахад тусалдаг. Уг стандарт нь үйл ажиллагаанд чухал ач холбогдолтой. Нэгдүгээрт, усжуулалт ба ус зайлуулах үйл ажиллагаа, хоёрдугаарт, үерийн хохирлыг бууруулах, гуравдугаарт, ахуйн болон үйлдвэрийн усан хангамжийн систем, дөрөвдүгээрт, хотын захын ус зайлуулалт, тавдугаарт, эрчим хүчний үйлдвэрлэл, зурвадугаарт, усны экосистемийг хамгаалах, долдугаарт, ган гачгийг бууруулах, наймдугаарт, загасны аж ахуй, есдүгээрт, хөдөө аж ахуй, аравдугаарт, эрүүл мэнд. Стандартын ач холбогдлын хүрээнд хэрэгжүүлэх болон дагаж мөрдөх зүйлсийг тусгаж өгсөн байна. Хаягдал усны стандартууд нь амжилттай хэрэгжих орчин буюу хяналт, шинжилгээ, хэрэгжилтийг хангах, дагаж мөрдөх зохицуултын тогтолцоог шаарддаг. Зохицуулагч байгууллага нь үйлдвэр, хотын захиргаа болон хаягдал ус зайлуулах байгууламжуудын үйл ажиллагааг стандартад нийцүүлэх, бохирдлыг бууруулах болон бусад шаардлагатай арга хэмжээг хэрэгжүүлэхийн тулд зөвшөөрлийн болон хяналтын механизмыг бий болгох эрхтэй. Улаанбаатар хотын одоогийн нөхцөл байдалтай танилцъя. Улаанбаатар хот нь ахуйн болон үйлдвэрийн хаягдал усыг хүлээн авч цэвэрлэх төв цэвэрлэх байгууламжийг шинээр барьж байна. Шинэ төв цэвэрлэх байгууламж нь техник эдийн засгийн үзүүлэлт нь 2013 онд боловсруулагдсан тул тухайн үеийн Улаанбаатар хотын хаягдал усны бохирдлын ачааллыг хүлээн авч цэвэрлэхээр төлөвлөгдсөн. Хүн амын тоо үйлдвэрлэлийн үйл ажиллагаа нэмэгдсээр байгаа тул төв цэвэрлэх байгууламжид ирж буй хаягдал усны бохирдлын хэмжээ жил ирэх тусам нэмэгдсээр байна. Хаягдал усны бохирдлын ачааллыг 2013 оны түвшин хүртэлх бууруулахын тулд ариутгах татваргаар сүлжээнд нийлүүлэх хаягдал усны стандартыг шинэчлэн санал болгож байна. Санал болгож буй стандартыг дагаж мөрдөхийн тулд үйлдвэрүүд хаягдал усаа ариутгах татварын сүлжээнд нийлүүлэхээс өмнө өөрийн үйлдвэрийн талбайд урьдчилан цэвэрлэгийг шаардлагатай тулгарч байна. Үйлдвэрийн хаягдал усны урьдчилан цэвэрлэх процесс нь дараах 3 үндсэн үе шаттай явагдана. Төвшин тэгд механик цэвэрлэгээ буюу хэвтэй босоос хараалж өөх тос болон элс баригч зэрэг цэвэрлэгээний аргууд багтана. Төвшин нэгд pH-ийн тохируулга, коагуляц, флокуляц, флотац эсвэл анхдагч тунгаагуур зэрэг цэвэрлэгээний аргууд багтана. Төвшин хоёрт агаартай буюу агааргүй орчны цэвэрлэгээ, хоёрдогч тунгаагуур эсвэл флотац зэрэг цэвэрлэгээний аргууд багтана. Нэмэлтээр хаягдал усаа дахин ашиглах шаардлагатай бол 3 дугаар түвшний цэвэрлэгээг хийж болно. Төвшин 3-т диск шүүлтүүр эсвэл картридж шүүлтүүр, идэвхжүүлсэн нүүрс эсвэл усаа дахин ашиглах зэрэг осмос, ультра шүүлтүүр зэргүүдийг ашигладаг. Стандартыг хэрэгжүүлэх ерөнхий шаардлагуудыг танилцуулж байна. Нэгдүгээрт, энэхүү стандартын шаардлагыг хангаагүй хаягдал усыг ариутгах шуумын татварга сүлжээнд нийлүүлэхийг хориглоно. Хоёрдугаарт, шаардлагатай бол ус бохирдуулагч нь хаягдал усны чанарын стандартыг хангуулахын тулд үйлдвэрийн талбайдаа урьдчилан цэвэрлэх байгууламжийг суурилуулж ажилуулна. Гуравдугаарт, ариутгах татваргын төвлөрсөн сүлжээ ашиглагч аж ахуйн нэгжүүд онцгой байдлын төлөвлөгөө боловсруулж ашиглах ба үл нийслэг зохицуулсан арга хэмжээг тусгана. Дөрөвдүгээрт, онцгой байдлын үед үйлдвэрийн хаягдал усыг шаардлагад нийцэх хүртэл үйлдвэрийн талбайд урьдчилан цэвэрлэнэ. Эсвэл зөвшөөрөгдсөн цэвэрлэх байгууламжид нийлүүлнэ. Тавдугаарт, үйлдвэр үйлчилгээний үйл ажиллагаанаас гарсан технологийн хаягдал усыг зөвшөөрлгүйгээр тээвэрлэх, зайлуулах, түүнчлэн хурд унц зайлуулах төвлөрсөн систем үерийн ус зайлуулах хоолойд нийлүүлэхийг хориглоно. Зургадугаарт, үйлдвэрийн янз бүрийн ангиллын 2 ба түүнээс дээш урт цэцгийг нэгтгэсэн тохиолдолд үйлдвэрийн урьдчилан цэвэрлэх байгууламжийг ажилуулж байгаа тохиолдолд хамгийн их химийн хэрэгцээ түгжрэл төрөгч нийлүүлж байгаа үйлдвэрийн ангиллын стандартыг дагаж мөрдөнө. Жич ангиллал тус бүрийн урсц ачааллын хэмжээг батлах хангалттай бичиг баримтыг эрх бүхий байгууллагад хүргүүлнэ. Уг стандартад үйлдвэрийн газрууд ариутгах татваргын төвлөрсөн сүлжээнд нийлүүлж буй хаягдал усны хэмжээ болон үйлдвэрийн ангиллаас хамаарч ялгаатай стандартыг дагаж мөрдөхөөр тусгагдсан байна. Нэгдүгээрт, ахуйн эргэлнээс гарсан бохир ус нь хоногт 15 метр кубээс бага бохир ус гаргадаг үйлдвэрүүдийн бохир усанд ээлдэг түвшний энгийн цэвэрлэгээ хийж A хавсралтын A1 хүснэгтэд заасан стандартуудын шаардлагуудад нийцүүлэн ариутгах татваргын төвлөрсөн сүлжээнд нийлүүлнэ. Хэрэв үйлдвэрийн бохир ус нь ээлтэг цэвэрлэгээний дараа A1 хүснэгтэд заасан стандартын шаардлагыг хангахгүй бол L1 түвшний цэвэрлэгээг зайлшгүй хийх шаардлагатай. Үйлдвэрээс хоногт гарч буй бохир усны хэмжээг үйлдвэрлэл явагдаж байх үед тогтооно. Зогсолт хийсэн хугацаанд бохир усны эзэлхүүнийг бууруулах тул тооцоололд оруулахгүй. Хоногт 15 метр кубээс их бохир ус гаргадаг бол тухайн үйлдвэр L1 түвшний цэвэрлэгээ хийх шаардлагатай. Хоногт 240 метр кубээс илүү бохир ус гаргадаг бол тухайн үйлдвэр L2 түвшний цэвэрлэгээ хийх шаардлагатай. Бохир усны гаргалгааны шугам дээрх бохир усны тоолуураар бодит хэмжилт хийгдээгүй тохиолдолд бохир усны эзэлхүүнийг хуульд заасны дагуу хангагч байгууллагатай байгуулсан гэрээ эрх бүхий байгууллагаар баталгаажсан тухайн үйлдвэрийн цэвэр усны тоолуурын даалтыг үндэслэн тооцно. Хоёрдугаарт, тухайн үйлдвэр нь өөрийн ангилалд хамаарах түвшний цэвэрлэх байгууламжгүй бол бохир усыг зөөвөрлөн L1 эсвэл L2 түвшний цэвэрлэх байгууламжид нийлүүлж цэвэрлүүлэх шаардлагатай. Гуравдугаарт, эрх бүхий байгууллагаас тусгаарлан зааварчилгаа аваагүй бол ахуйн бохир ус нь стандартын A хавсралтын A1 хүснэгтэд заасан шаардлагыг хангаж байгаа тохиолдолд бохир усаа урьдчилан цэвэрлэх үүргээс чөлөөлөгдөнө. Тэг 8 12 дугаар ангиллын ашиглагч нь хоногт 15 метр кубээс их хэмжээтэй бохир ус зайлуулдаг бол A хавсралтын A1 хүснэгтийн шаардлагыг хангахгүйц бохир ус гаргах урьдчилан цэвэрлэх байгууламжийг суурилуулна. Ариутгах татваргын сүлжээнд нийлүүлэх ариутгах татваргын төвлөрсөн сүлжээний ашиглагчийн ангилал тус бүр бохир усандах бохирдуулах бодисын зөвшөөрөгдөх дээд хэмжээ ба физик үзүүлэлтийн дээд хязгаарыг дараах хүснэгтэд үзүүлв. Стандартын A хавсралтын A1 хүснэгтэд тэг ангиллын норматив утга ахуйн болон доорх үйлдвэрийн 12 ангилалд хамаарахгүй ариутгах татваргын төвлөрсөн сүлжээний ашиглагч үйлдвэр, үйлчилгээний байгууллагууд, аж ахуйн нэгжүүдэд хамаарна. Харин 12 ангилалд багтаж буй үйлдвэрүүдийн хувьд A1 хүснэгтийн умбуур бодис, химийн хүчил төрөгчийн хэрэгцээ, биологийн хүчил төрөгчийн хэрэгцээ гэсэн гурван үндсэн үзүүлэлтээс бусад үзүүлэлтийн норматив утгыг мөн дагаж мөрдөнө. Хүнсний үйлдвэрүүдийн хаягдал усанд тавигдах шаардлага стандартын A хавсралтын A2 үснэгтэд өгөгдсөн ба ариутгах татваргын сүлжээнд нийлүүлж буй хаягдал усны хэмжээнээс хамаарч өөр өөр стандартыг дагаж мөрдөнө. Жишээ нь сүүв сүүн бүтээгдэхүүн боловсруулах үйлдвэр 200 м3-ээс их хаягдал ус ариутгах татваргын сүлжээнд нийлүүлдэг бол умбуур бодис 1 литрт 100 мг, биологийн хүчилтөрөгчийн хэрэгцээ 1 литрт 200 мг, химийн хүчилтөрөгчийн хэрэгцээ 1 литрт 300 мг гэсэн стандартыг хангасан хаягдал ус нийлүүлнэ. Арьс шир, ноос ноолуур нэхмлийн үйлдвэрүүд хаягдал усанд тавигдах шаардлага нь стандартын A хавсралтын A3 үснэгтэд өгөгдсөн ба ариутгах татваргын сүлжээнд нийлүүлж буй хаягдал усны хэмжээнээс хамаарч өөр өөр стандартыг дагаж мөрдөнө. Жишээ нь арьс шир боловсруулах үйлдвэр 240 м3-ээс бага хаягдал ус ариутгах татваргын сүлжээнд нийлүүлдэг бол умбуур бодис 1 литрт 1300 мг, биологийн хэрэгцээ түвшил төрөгч 1 литрт 1600 мг, химийн хэрэгцээ түвшил төрөгч 1 литрт 2500 мг гэсэн стандартыг хангасан ус нийлүүлнэ. Бусад үйлдвэрүүдийн хаягдал усанд тавигдах шаардлага нь стандартын A хавсралтын A4 үснэгтэд өгөгдсөн ба ариутгах татваргын сүлжээнд нийлүүлж буй хаягдал усны хэмжээнээс хамаарч өөр өөр стандартыг дагаж мөрдөнө. Жишээ нь хуванцар эдлийн үйлдвэр нь 240 м3-ээс бага хаягдал ус ариутгах татваргын сүлжээнд нийлүүлдэг бол умбуур бодис 1 литрт 100 мг, биологийн хүчилтөрөгчийн хэрэгцээ 1 литрт 100 мг, химийн хүчилтөрөгчийн хэрэгцээ 1 литрт 200 мг гэсэн стандартыг хангасан хаягдал усыг нийлүүлнэ. Худалдаа үйлчилгээний газруудын хаягдал усанд тавигдах шаардлага нь стандартын A хавсралтын A5 үснэгтэд өгөгдсөн ба ариутгах татваргын сүлжээнд нийлүүлж буй хаягдал усны хэмжээнээс хамаарч өөр өөр стандартыг дагаж мөрдөнө. Жишээ нь хэвлэлийн газар 240 м3-ээс бага хаягдал ус ариутгах татваргын сүлжээнд нийлүүлдэг бол умбуур бодис 1 литрт 100 мг, биологийн хүчилтөрөгчийн хэрэгцээ 1 литрт 600 мг, химийн хүчилтөрөгчийн хэрэгцээ 1 литрт 1500 мг гэсэн стандартыг хангасан хаягдал усыг нийлүүлнэ. Хаягдал усыг ариутгах татваргад нийлүүлэх шинэчилсэн стандарттай холбоотой зарим ажиглалтууд. Нэгдүгээрт, стандартад тусгагдсан азотын утга нь үйлдвэрийн үйл ажиллагааны бүх бүлэг ангилалд ижил агуулмжтай бөгөөд хот суурин газрын хаягдал усны азотын агуулмжтай ойролцоо утга юм. Хоёрдугаарт, зарим нэгдлүүд нь стандарт утга гадаргын ус руу нийлүүлэх стандарт утгатай ойролцоо байна. Учир нь ихэнх хаягдал нь ус цэвэрлэх байгууламжуудын хувьд эдгээр микро бохирдуулагч бодисыг зайлуулахад төвөгтэй, үр дүнгүй байдагтай холбоотой юм. Гуравдугаарт, органик бохирдол, биологийн хүчилтөрөгчийн хэрэгцээ ба химийн хүчилтөрөгчийн хэрэгцээ болон умбуур бодис Улаанбаатарын стандарт утгыг бүлэг ангилал тус бүрт тусгасан. Учир нь энэ стандартаар төв цэвэрлэх байгууламжууд ирж буй органик бохирдлын ачааллыг хоногт 80,000 кг-аар бууруулах зорилготой юм. Гэсэн хэдий ч зарим үйлдвэрийн хувьд эхний стратеги үр дүнгүй байх магадлалтай ба усанд үүссэн органик бодисыг зайлуулах шаардлагатай тулгардаг. Үүнийг ихэвчлэн биологийн аэробик цэвэрлэгээгээр хоёрдугаар түвшний урьдчилан цэвэрлэгээ зайлуулдаг. Дээж авах ба хяналт шинжилгээ давтамжийг мөн стандартад зааж өгсөн. Хяналтын байгууллага нь ариутгах татваргын төвлөрсөн сүлжээ ашиглагч үйлдвэрүүдэд жил бүр шалгалт хийж дээж авна. Зөрчил илэрсэн тохиолдолд давтамжийг нэмэгдүүлнэ. Хяналтын хугацаа давтамжийг үйлдвэр бүр дараах байдлыг үндэслэн тогтооно. Үйл ажиллагааны улирлаас хамаарсан байдал, үйлдвэрийн үйл ажиллагаа явуулах хугацаанд бохир усны хэмжээ, хөндлөнгийн хяналтын байгууллагаас гадна үйлдвэр, худалдаа, үйлчилгээний газрууд нь дотооддоо бохир усны хэмжээ буюу урсац үзүүлэлтийг хэмжих шинжлэх давтамжийг тогтоох шаардлагатай ба тавигдах хамгийн бага шаардлагыг энэ үснэгтэд харуулсан болно. Дүрэм журам зохицуулалтад нийцэж байгаа хэсгийг эрх бүхий байгууллага тогтмол шалгана. Үр дүнгээ хэрхэн тайлгнах талаар авч үзвэл стандартын шаардлагад нийцэхгүй үйлдвэрийн хаягдал усыг санамсаргүй эсвэл ослын улмаас шугам сүлжээнд нийлүүлсэн тохиолдолд ариутгах татваргын төвлөрсөн сүлжээ ашиглагч эрх бүхий байгууллага хаягдал ус цэвэрлэх байгууламж болон холбогдох бусад байгууллагатай даруй буюу 12 цагийн дотор мэдэгдэнэ. Мэдэгдэлд хаягдал ус нийлүүлсэн байршил, огноо, цаг, бохир усны төрөл, агуулмж, эзлэх хүн, салруулах арга зэргийг тусгана. Үйлдвэрийн хаягдал усын татваргыг сүлжээнд нийлүүлж буй ус бохирдуулагч нь аливаа хийсэн шалгалт, дээж авсан, хяналтын шинжилгээ хийсэн талаарх мэдээллийг эрх бүхий байгууллагад жил бүр тайлгнана. Ариутгах татваргын төвлөрсөн сүлжээний ашиглагч нь үйлдвэрийн хаягдал усны хяналт дээжлэлт шинжилгээний мэдээллийг 3 жилийн хугацаанд хадгална. Эдгээр мэдээллийг эрх бүхий байгууллага шаардлага шалгалтад бэлэн байлгана. Үүнд зайлуулсан усны хэмжээ, давтамж, хурд, үйлдвэрлэлийн бохир усны чанар, найрлага, хяналт шинжилгээ, хэмжилтийн багаж төхөөрөмжийн шалгалт тохируулга, техник үйлчилгээ, тэмдэглэл, бохир ус цэвэрлэх байгууламжийн үйл ажиллагааны доголдол, ариутгах татваргын сүлжээнд санамсаргүйгээр алдсан бохир усны мэдээлэл, ариутгах татваргын төвлөрсөн сүлжээнд ашиглагчид тавих шаардлагын дагуу цэвэрлэх байгууламжийн ашиглалт засвар үйлчилгээний бүртгэлийг гаргаж өгөх тайлгнах үүрэгтэй ба хаягдсан лагийн бүртгэл, гэрээт гүйцэтгэгчдийн авсан лагийн хэмжээ, фолклиантын худалдан авсан, ашигласан бүртгэл, тоног төхөөрөмжийн ашиглалт, менежментийн бүртгэл, завсар үйлчилгээ бүртгэл багтана. Эцэст нь энэхүү стандартын хүрээнд хэрэгжүүлэх аудитын үйл ажиллагааны талаар авч үзвэл эрх бүхий байгууллага дараах бүргэн эрхийг хэрэгжүүлнэ. Үйлдвэрийн хаягдал ус нийлүүлж байгаа байдлыг шалгах, дээж авах, хяналт шинжилгээ хийх, үйлдвэрийн үйл ажиллагаа болон хаягдал устай холбоотой бүх мэдээлэлтэй танилцах шаардах. Хяналтын шалгалтын хүрээнд эрх бүхий байгууллагын төлөөлөл дараах эрхийг эдлэнэ. Нэгдүгээрт, ариутгах татваргын төвлөрсөн сүлжээ ашиглагчийн мэдээллийг авах, нягтлах. Хоёрдугаарт, үйлдвэрлэлийг хууль тогтоомжийг хэрэгжүүлж байгаа талаар холбогдох мэдээллийг хянах, нягтлах. Гуравдугаарт, үйлдвэрлэгчийн дотоод хяналтын төлөвлөгөөний хэрэгжилт нийцлийн цэгийг үнэлэх. Дөрөвдүгээрт, үйлдвэрийн өршлөн цэвэрлэх байгууламжийн ажиллагааг үнэлэх. Тавдугаарт, ослын улмаас хаягдал ус алдагдаж болзошгүй эрсдлийг үнэлэх. Зурвадугаарт, хүний эрүүл мэндэд үзүүлэх сөрөг нөлөөллийг бууруулах, арилгах талаар шаардлага тавих.